Үзэгч та бүхэн амралтын өдрөө ая тухтаа өнгөрүүлж байна уу? За 7 хоног бүрийн бямб нэм гарагт хүрдэг тойм мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Студиуд сэтгүүлч саран чимэг ганцалбан нар ажиллаж байна. Өнгөрч буй 7 хоногийн хувьд Орхон аймагт олон ой давхцсан үйл явдал болж өнгөрлөө. За тодорхойлбол хүнс хөдөө аж ахуйн газрын 40 жилийн ой болсон бол за Эрдэнэ үйлдвэр хязгаарлагдмал хариуцлагатай компани хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах албаны 30 жилийн ой бас боллоо. За мөн Орхон аймагт мэрэгжлийн урлагийн байгууллага үүсч өгсөний 40 жилийн ой болсон. За олон ой давхц үйл явдлууд болж өнгөрлөө. Мэргэжлийн урлагийн байгууллага Орхон аймагт үүсч өгсөний 40 жилийн энэ он тохиож байгаа. За энэ ойг тохиолдуулаад иргэд олон нийт рүү чиглэсэн олон үзэр үйлчилгээг үзүүлж байгаа. За тодруулах юм бол за хүний хүрэм яс суртахууны драмын жүжиг үзэгчдэд хүрсэн. За мөн хайрлан жаргах эх орон тайланд концерт бас үзэгчдэд хүрээд байгаа. За тэгвэл энэхүү 40 жилийн арга хэмжээ өнөөдөр бас улаан эвсний ёслол болон гала тоглолт за алтан цам гартуулах үйл ажиллагаагаар үргэлжлэн хүрлээ. За нийтдээ 14 уран бүтээлч алтан цамын эзэн болсон юм. Мэргэжлийн урлагийн байгууллага үүсгэн байгуулагдсны түүхтэй 40 жилээ Орхон аймгийн бүх залуучуудын театрын 30 жилийн ганцлалтад баяр мэндийг хүргэнэ. Бүх залуучуудын театрын анхлагч уран бүтээлчтэй хоног мадалцсаар баяр хүргэе. Мэргэжлийн урлагийн байгууллага үүсэж өгсөний 40 жилийн түүх өнөөдөр тавьж байна. Мэргэжлийн урлагийн байгууллагын 40 жилийн ойн арга хэмжээ хүний хүрэм драмын жүжиг хайрлан жаргах эх орон тоглолтоор эхэлсэн бол өнөөдөр улаан хэвсний ёслол гала тоглолт алтан цамын эзэд тодорлоо. 1970-ад оны дунд үеэс Эрдэнэт хотын иргэдийн чөлөөт цагаар соёлын үйл ажиллагаа зохион байгуулах зорилгоор Эрдэнэтийн соёлын ордон байгуулагдаж байсан түүхтэй. Өдгөө аймгийн хэмжээнд соёл урлагийн төрийн өмчөд 9 байгууллагад 200 гаруй, хувийн хвшлийн 16 байгууллагад 300 гаруй хүн ажиллаж байна. За эдгээрээс гавьяад хэмээх эрхэм хүндтэй цолыг 5 хүн хүртэж Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан шилдэг ажилтан хэмээх цол тэмдгийг олон армун уран бүтээлч хүртээд байна. Би 1987 онд соёл урлагийн их сургууль одоогийн тухайн үед багшийн дээд сургуулийн дуулаачийн анхны төгсөлт байлаа. Гоцдуулаачийн анхны төгсөлтөөр төгсөж ирээд ажил амьдралынхаа гарааг Эрдэнэтээс эхэлсэн байнамаа. За ингээд хөгжим тарамын театр шинээр нээгдээд шинээр нээлтийн том уран бүтээлүүд хамтарч оролцож байлаа. Эрдэнэтийн том уран бүтээлүүдийн соёлын өдрүүд арга хэмжээнүүдэд маш их оролцож байлаа. Тэгээд өөрийн бие даасан уран бүтээл ингээд ярих юм бол маш олон уран бүтээлтэй байлаа. Нийтдээ 21 жил тасралтгүй Эрдэнэтийн уран бүтээлийнхаа Эрдэнэтийн урлагийн түүхийг бичсэн байна. Би 1989 онд анх Эрдэнэт хотын хөгжим дармын театр гэж багт нь хөгжимчнөр орж ажиллаад үүнээс хойш өдөө хүртэл зүтгэж байгаа юм байна. Тэгээ энэ хооронд маш олон том уран бүтээлд оролцож байлаа, уран бүтээлч дуурж байлаа. Тэгээд санаанд тод үлдснээс бол манай зандан ширээ ч юм уу одон уран бүгэ тэгэл том уран бүтээлүүд Монгол төмний дуул 1 2-ын тэргээд тэр том зохиолуудад тоглож ирсэн. Би хөгжимч. Тэгээд дандаа госол хөгжим болон гадаадын хөгжим зохиолтын хөгжмөөс тоглоод ер нь өдөрт одоо хүртэл зүтгэж илээ үнэ л доо. Орхон аймгийнхаа нийт уран бүтээлчдэд Эрдэнэт хотод мэргэжлийн урлагийн байгууллага үүссний 40 жилийн он баярын мэндийг дэвшүүлье. Баярлалаа. Эрдэнэт хотод ирээд 7 жил болж байна. Урлагт ороод суралцсан нийлэх бол 10 гаруй явчихна л дээ. Тэг үндсэндээ бол яг 10 онд л Эрдэнэт хотод ирсэн. Тэгээд Эрдэнэт хотын шууглагтай бол 7 жил ажиллаж байна. За өнөөдрийн баярын сэтгэлээс баярын сэтгэл маш өндөр байна, сайхан байна. Улаанбаатар хотод томчууд мундгууд ч л нэг улаан хевсний ёслол мослыг алхаж малхал ирж нөгөө бид нар зургатаар хардаг байсан тийм. Эрдэнэт хотод маань анх удаа болж чинь гэж бодож шүү. Миний хувьд бол тэгээд их сайхан байна. Баяр их сайхан үргэлжлэж байна. Тэгээ үе үеийн ахмадуудаа, мундгуудаа, алдартнуудаа за мөн бүр зэрэгцэн яваа уран бүтээлчид за мөн дүүнэртээ 40 жилийн баярын мэндийг
хүргэе. Өнөөдөр болсон Эрдэнэт хот Орхон аймагт мэрэгжлийн урлагийн байгууллага үүсч хөгжсөний 40 жилийн ойн ёслолын үйл ажиллагааны үеэр Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлигаар хөтөлбөрийн хүндэт медаль, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан цол тэмдэг болон аймаг сумын шагналаар хэд хэдэн уран бүтээлж шагнагдсан юм. Төвчгийн гэрбичүүрийн хөгжмийн багш Сэм шагнагдсан байна. Аймгийн хүн алтай янаас усмар гэж би. Энэ урлагийн алтан сүм төлөө тавьд өдий дэрэгтээ 70 наснда ирж 40 жилийн ойн баярт оролцож ийм алтан сайхан цом авсанд одоо хязгааршгүй их баярлж байна юм байна. Хилээд үгмэн баярлсан үгмэн одоо талархаад хэлэх аргагүй л байна да. Одоо сайхан юм да улсад ирнэ үнэнчээр хөдөлмөрлөж ажил хийж ингэж явна гэдэг эцэст нь ер нь уйггүй хөдөлмөр гэдэг сайхан сэтгэл хүн чанар энэ бүгдийн бол юуны эцэст хүргэдэг гэдэг иймэрхүү байд гэдгийг хүүхдүүдэд анхааруулж улам хөдөлмөр хийж бүгдээрээ та нар маань ч гэсэн адилхан уран бүтээлчд байгаасаа гэж хүсэж байна да. Одоо хязгааршгүй их баярлаж байна. Өнөөдөр их сайхан байна. Бид одоо 40 жилийн өмнө өнөөдрийн өдрийг бол төсөөлж байсангүй. Гэтэ ер нь бол хүмүүс бол цагийнхаа эзэд нь байдаг. Тэгэхээр тэр 40 жилийн өмнөх тэр цагийн эзэд нь бид нар байжээ. Одоогийнхтай адилхан бидэнд бол ийм сайхан нөхцөл боломж тэр болгон байгаагүй. Гэхдээ бид одоо залуу насны ааг омгорч гэх юм уу тэр одоо бас аз жаргалтай ч гэсэн бас хүнд хэцүү цаг үеийг одоо ядрах зүтрхийг мэдэхгүй одоо тэр л эрч хүчээр л одоо бид тэр үеийг туулсан байна. Өнөөгийн үед авчирч өгчээ. Тэгээд одоо тэр үед чинь нэг намын үзэл суртлын үед байла. Бидний чинь одоо намын үзэл суртлын фронтын байлдагчид гэж нэрлэдэг. Та нар одоо дайны цагт бол фронтын тэргүүн шугамд явах ёстой хүмүүс гэж одоо бид нарыг ийм л одоо шаардлагын дор бид нэр ажилдаг байлаа. Тэгээд өнөөдөр сайхан байна. Тэр үеийн хүмүүс маань их олуулаа цуглалаа бид нар. Тэгээд өнгөрсөн цаг үеэ дурсаж өнөөдрийн одоо Эрдэнэтийн соёл мэргэжлийн урлагийн байгууллага ямар хэмжээнд явж байгааг бид нүдээр үзлээ. Энэ сайхан залуучууд маань бас энэ үеийнхэн эзэд нь болж одоо 40-50 жилийн дараа бас нэгэн ийм баяр ёслолыг тэмдэглэх өдөр гарцаагүй ирнэ. Тэгээд хүүхдүүдтэй залуучуудаа уран бүтээлийн их амжилтыг хүсье. Гала тоглолтод үеийн уран бүтээлчид оролцсон соёл урлагийн түүхийг харуулсан тоглолтоо толиулсан. Улаан хэвсний ёслолд Ахмад дунд залуу 3 үеийн 400 орчим уран бүтээлч оролцлоо. Энэ үеэр Эрдэнэтийн нэрийг өндөр түргэж яваа мэрэгжилтэй амжилт гаргасан уран бүтээлчид алтан цом олгохоор болсон юм. Ийхүү мэрэгжлийн урлагийн байгууллагын Ахмад дунд залуу 3 үеийн төлөөлөлтэйгээр өргөн цар хүрээг хамран 40 жилийнхээ ойг тэмдэглэн өнгөрүүллээ. Өнгөрч буй 7 хоногт Орхон аймгийн хөтөлбөр халамж үйлчилгээний газраас хүүхдийн мөнгөтэй холбоотой мэдээлэл хийсэн. За манай аймгийн хэмжээнд 34 орчим мянган хүүхэд хүүхдийн мөнгө авах тоо баримт байдаг. За тэгвэл 7, 8, 9, 10 дугаар сарын хүүхдийн мөнгийг за улсын хурлын хилэгдэж баталсан 2017 оны төсвийн татварт оруулсан байсан. За үүнд Монгол Улсын ерөнхийлөгч хориг тавьсан байсан. За хоригийг бол улсын хурл хүлээж аваагүй учраас хүүхдийн мөнгө олгогдож эхэллээ гэсэн мэдээллийг хүргэсэн байгаа. 2016 онд гаргасан нийт хүүхдүүдийн 60% нь хүүхдийн мөнгө олгох шийдвэрийг засгийн газрын 7 дугаар сард гарсан тогтоолын дагуу хүүхдийн мөнгийг буцаан бүх хүүхдэд олгохоор олгож өөрчилсөн. Манай аймгийн тухайд 34 орчим мянган хүүхэд за бүх хүүхдэд хүүхдийн мөнгө олгодог байхад мөнгө авдаг байсан. Харин 2016 оны шийдвэрийн дагуу 15 орчим мянган хүүхэд хүүхдийн мөнгө авахаас хасагдсан. Харин энэ мөнгийг нөхөө олгох оруулж за 2019 оны төсөвт суулгаад байгаа юм. Одоогийн байдлаар 8, 9, 10 дугаар сарын хүүхдийн мөнгийг олгоогүй. За энэ мөнгийг 2017 оны төсвийн татварт оруулж улсын хурлаар хилэлцэн батлагдсан. За гэсэн ч төсвийн тодотголд Монгол Улсын ерөнхийлөгч хориг тавьсан учраас олгогдохгүй байна. Одоо улсын хурл 2017 оны төсвийн тодотгол орчод байгаа шүү дээ. Тэгээ батлагдсан боловч ерөнхийлөгчийн хориг тавигдсан учраас бид хүлээт юм байдалтай байна, тийм ээ. Энэ одоо асуудал шийдэгдээд ирэхээр бид 8-10 дугаар сарын мөнгийг бол бүх хүүхдэд олгоно. Тэгээд 11 сараас эхлээд яах вэ гэхээр энэ шин судалгаанд хамрагдсан өрхийн бүх хүүхдүүдэд өгье. Онд устал. Тий.
Ийм л одоо байдалтай л явагдаж байгаа. 2017 оны төсвийн тодтолд Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга хүүхдийн мөнгнөөс бусад халамжийн болгоос бид өнөөдөр татгалзах ёстой гэсэн байр суурийг илэрхийлж бүрэн эрхийнхээ хүрээнд хориг тавьсан. Монгол Улсын хувьд бүх хүүхдэд хүүхдийн мөнгө олгоход 100 орчим тэрбум төгрөг шаардлагатай гэсэн тоо баримтгүй. Гэхдээ өнөөдөр хуралцсан улсын хурлын нэгдсэн хуралдаанаар ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авсангүй. Тиймээс 2017 оны төсвийн тодтол хിവэрэ батлагдаж байна. Тиймээс улсын хурлаас өгөх үүрэг чиглэлийг хүлээж байна гэсэн мэдээлэл хөтөлбөр халамж үйлчилгээний газраас хүргэлээ. Чиглэл ирсний дараа 8-9 10 дугаар сарын хүүхдийн мөнгийг олгоно. За мөн засгийн газрын тогтоолын дагуу бүх хүүхдэд хүүхдийн мөнгө олгоно гэж байгаач өрхийн амжиргааны төвшин тогтоох судалгаанд хамрагдаагүй айл өрхийн хүүхдүүд хүүхдийн мөнгө авах эрх нь үүсгүй гэдгийг анхаарууллаа. Тиймээс иргэд энэхүү судалгаагаа өгч баталгаажуулах шаардлагатайг хэлж байна. Өнгөрч буй 7 хоногт аймгийн засаг даргын зөвлөлийн урлаар Орхон аймгийн усны алдагдлыг бууруулах асуудлыг бас хилэлцэн байгаа. За Орхон аймгийн хэмжээндээс усны алдагдал хэр хэмжээтэй байдیں۔ За энийг бууруулах ямар арга зам байгааг бас хилэлцэн байна. Эрдэнэт хотол жилдээ 5 сая тонн усыг бол хэрэглэдэг байгаа. За үүний 54.8% бол алдчихэйдгаа гэсэн юм судалгаа тооцоо гарсан байдаг. За тэгвэл усны алдагдлыг бууруулахын тулд за шугамшүүлжээг бол үе шаттайгаар солих шаардлагатай. За мөн ухаалаг тоолборыг бас айл өрх болгон албан байгууллага аж ахуйн нэгжүүдэд суйрлуулснаар усны алдагдлыг одоо 42-аас 47% бууруулах боломжтой гэсэн одоо ийм ажлын хэсгийн судалгаагаар дүгнэлт гарсан байгаа. За энэ судалгаан дээр үндэслэн бас усны алдагдлыг бууруулах талаар цаашид арга хэмжээ авна гэсэн тайлбарыг хийсэн байгаа. За баярлалаа. За Орхон аймгийн усны алдагдлыг бууруулах чиглэлээр хилэлцэн за аймгийн засаг даргын зөвлөлийн хурлаас бэлтгэсэн мэдээллийг үргэлжлүүл өргөе. Эрдэнэт хотын аж ахуйн нэгж айл өрхүүд жилдээ нийт 5 сая тонн ус хэрэглэдэг бол уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэр жилдээ 17 сая тонн ус зарцуулдаг гэсэн тоо судалгаа байдаг. Гэвч Эрдэнэт ус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит компанийн хувьд орлого болоогүй усны хэмжээ энэ оны эхний хагас жилийн байдлаар 54.8% та байгаа бөгөөд за энэ нь олон талын шалтгаантай байж болох юм а. Тодорхойлбол байгууллагын бүтэц зохион байгуулалт, шугамшүүлжээний холболт, ус хэрэглэгчийн соёл, ус хангамжийн сүлжээний горим тоолоржуулалтын системийн зөрүү алдаач хамаарч болох юм а. За тиймээс Эрдэнэт хотын төвлөрсөн ус хангамжийн сүлжээ тоноглол, борлуулалтын үйл ажиллагаа, хэрэглэгчдээр гарч буй усны алдагдлын шалтгааныг тодорхойлж дүгнэлт гаргуулахаар шинжлэх ухаан технологийн их сургуулийн барилга архитектурын сургууль, ногоон байгууламжийн судалгааны профессорын багаас за зөвлөх үйлчилгээг тэдний судалгаа шинжилгээн дээр үндэслэн авах шаардлагатай эсэх талаар за өнөөдрийн засаг даргын зөвлөлийн хурлаар хэлэлцлээ. За бүтэцийг яагаад ингэж таагид бас ингэ бүтэц яагаад өнөө гэхээр нэг орлого болоод усан маань зөвхөн түрүүний ярьсан одлого асуудлуудын нэг маань борлуу усан бид нар борлуулж байгаа усаа олж авах хэрэгтэй. Олж авахын тулд бид нар тодорхой бүтэцээр нөгөө бүтэц маань тодорхой хяналтын шаттайгаар ажиллаж авах хэрэгтэй. Энэ утгаараа бид нар тэр бүтэцийг бол оруулж өгсөн. Өөрөөр хэлбэл байцаагч маань ямар зүйлийг хариуцж явах вэ? Инженер техникийн ажилтны ямар зүйлийг хариуцж явах вэ? Шугамшуулжээний үйл ажиллагаа хэвийн үйл ажиллагааг хангах юм бүтцтэй байж алдагдлыг бол бууруулах боломжтой. Тэр нэг шуурх алба гэдэг байна. За энэ бүгдийг хэрэглэгчтэй ойртуулах үүднээс ингээд одоо ус дулаан дамжуулах түгээх төв гэдгийг байгуулад энэ төвөн дотроо хэрэглэгчд үйлчлэх төв гэдгийг ингээд өгөхөөрөө зэрэг энэ их том нутаг дэвсгэр дээр байгаа ажиллах хүчний хуваарлалт бол нөгөө чигэд хуваарлагдаад үүрэг хариуцлага эдгээр сайжраад үйлчлэг одоо шалгалт эдэн явчихна. Бас тэгэхээр нөгөө борлуулалтаа бас аваад явж байгаа учраас энэ бол бас тийм сайжрах юм болцоотой юм аа. За Эрдэнэт хотод өдөрт 10,000 шометр ус, за харин тосхонд 1200 м3, гоёлд 1500 м3 орчим усны хэрэглээ байдаг гэсэн бол за өнөөдрийн байдлаар 400-аас 600 м3 ус хэрэглэдэг болжээ. За усны алдагдлыг бууруулахаар айл өрх аж ахуйн нэгж бүрийг тоолоржуулснаар гоёл баг тосхны айл өрхүүдийн усны хэрэглээ буурсан гэж Эрдэнэт ус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит компаниас үзээд байгаамаа. Үүнийг даган зарим аж ахуйн нэгжүүд усаа хэмнэж ирсэн ч алдагдал жилээс жилд нэмэгцээр байгаамаа. Тэгвэл судалгааны багийн хийсэн дүгнэлтээр Эрдэнэт хотын ус хангамжийн шугамшүүлжээний нас жилт нь 40 жилээс дээш болсон учраас 2018, 2019, 2020 онуудад шугамшүүлжээг үе шаттайгаар солих шаардлагатай бөгөөд ухаалаг тоолбор тавих, зүй зохистой хэрэглээг олон нийтэд таниулах нь
зүйтэй. Энэхүү заавар зөвлөмжийг хэрэгжүүлснээр орлого болоогүй алдагдаж буй усыг 42-оос 47%-аар бууруулах боломжтой гэж үзэж байгаамаа. За засаг даргын зөвлөлийн гишүүд судалгааны ажлын хэсэгт асуултуудыг 50 тодорхой ойлголтыг авснаар цаашид орон нутгийн төсөв санхүүгийн байдалд уялдуулан зөвлөх үйлчилгээг захиалахар болсон юм а. За хамгийн гол нь тоолоржуулалтанд хамрагдаагүй үлдсэн бүх айлуурх аж ахуй нэгжийг тоолоржуулах нэн шаардлага бий болоод байгаамаа. За Орхон аймгийн хувьд ногоо хөгжлийн эдийн засаг руу чиглэсэн 4 төсөл хөтөлбөр арга хэмжээг хэрэгжүүлэхээр болсон байгаа. За үүний нэг нь бас бүсийн онцлогоо эмчилгээний төвийн цахилгааны алдагдлыг ихтэй гэрэлтүүлгийг лед гэрлэр солих ажил байгаа. Энэ талаарх мэдээллийн дэлгэрэнгүй хүргвэл. За ногоо эдийн засгийн түншлэлийн хүрээнд бол Орхон аймагт хийгдэж байгаа ажлуудын нэг бол ялцчгүй бүсийн онцлогоо эмчилгээний төвийн гэрлийг солих ажил юм а. За эрүүл мэндийн яамнаас бол бүсийн онцлогоо эмчилгээний төвд цахилгаан эрчим хүчний зардал жилдээ 8 сая төгрөгийг тосгодог. За тэгвэл яг бодит зардал гэвэл цахилгаан эрчим хүчинд жилдээ 12-оос 13 сая төгрөгийг хамгийн багадаа бол зарцуулдаг гэсэн мэдээлэл байгаа. За тийм ч учраас олон жил хэрэгэлсэн улаасах гэрэл болоод бусад лед гэрлүүдийг солих шаардлагатай. Энэ бол 24 цагаар байнгын тогтмол ажилладаг эдгээр хэсгүүдэд 193 гэрлээдэг. Энэ гэрлүүдийг солисноор маш хэмнэлт бий болох юм а гэсэн тооцоо гарсны үндсээр Анд энерги компаниас 8 сая төгрөгийн төгсгөлтэйгээр энэ шаардлагатай гудамж за мөн коридорын гэрлүүдийг бол солих ажлыг хийсэн байгаа. За ингэснээр эмчилгээний үр дүнд бас эерэг нөлөөтэй за мөн орчны нөхцөл сайжирна гэсэн мэдээллийг бэлтгэсэн байгаа. За баярлалаа. Тэгэхээр энэ талаарх мэдээллийг бас хүлээн авъя. Нэгдсэн үндэсний байгууллагын ногоо эдийн засгийн түншлэлийн хүрээнд байгаль орчин аялал жуулчлалын яам Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөртэй хамтран Орхон аймагт ногоо эдийн засгийн санаачлага нэртэй хөтөлбөр хэрэгжиж байна. Энэ хөтөлбөрийн хүрээнд 4 төслийг аймагтаа хэрэгжүүлэхээр болсон бөгөөд за 2 төслийг цогцоор нь их шүтэн амралтын цогцлборт эко авт зогсоол ургамлан хашлага байгуулахаар 8 сая төгрөг, хот огжуулах газраас санаачилсан сайжруулсан арин цэврийн байгууламж буюу ногоон био суултурт 23.9 сая төгрөгийг мөн Анд энерги компаниас бүсийн онцлогоо эмчилгээний төвд гэрлийг лед гэрлэр солих ажлыг 8 сая төгрөгөөр Анд үл компанийн Эрдэнэт голын ихэнд 1010 ширхэгт мод тарьж хамгаалтын хашаа барьж угсрах ажилд 8.3 сая төгрөгийг тус төсөлсөн байна. За харин захиалагчаар байгаль орчин аялал жуулчлалын газар ажиллаж ашиглагч гүйцэтгэгч гэсэн 3 гэрээг байгуулж Орхон аймагт 20 мянган $, буюу 50 сая төгрөгийн ажлыг хийхэр болоод байгаамаа. Дээр үеийн өдрийн гэрэл болон улаасах гэрлүүд маш хийцэлж байгаа. За энийг эрчим хүчний хэмжээлтэй лед гэрлээр солисноор эдний болохоор 193 гэрэл мэд шатал нь болохоор 15,610 ваттын шатлыг хэрэгжилж байгаа. Эрчим хүчний лед хэмжээлтэй лед гэрлээр солисноор нэг дахин буюу 7,026 ваттын шатлыг хэрэглэх боломжтой болж байгаа. Маань болохоор эдний нийт 15,610 ваттын шатал маань нийт 24 цагаар ажилладаг гэрлүүд байгаа. Энэ маань болохоор 365 оноо 21 сая төгрөгийн төлбөрийг болохоор цахилгаан эрчим хүчиндээ зарцуулдаг байгаа. Эрчим хүчний лед хэмжээлтэй лед гэрлэр солисноор энэгүй 21 сая төгрөг маань 9 сая 500 мянган төгрөг болж буурах боломжтой. Энээс бодит хэмнэлт маань болохоор 11 сая төгрөг болж гадна цаашдаа өөрөө тасалгаа амж эмнэлгийнхаа бүх байруудыг эрчим хүчний хэмнэлттэй лед гэрлэр солисноор цахилгаан эрчим хүчний хэмнэлтийг бол нэг дахин одоогийн хэрэгжилж байгаас нэгээс 3 дахин багасгах боломжтой. Ногоо эдийн засгийн түншлэлийн хүрээнд хийгдэж байгаа ажлын нэг нь бүсийн онцлогоо эмчилгээний төвийн гэрлийг солих ажил юм а. Бүсийн онцлогоо эмчилгээний төв жилд 8 сая төгрөгийг цахилгаан эрчим хүчинд зарцуулахаар суулгаж өгдөгч за бодит зардал жилдээ хамгийн багадаа 12-оос 13 сая төгрөг болдог юм а. Энэ нь солих шаардлагатай 193 гэрэл за дээр үеийн өдрийн гэрэл улаасах гэрлийг солиогүйтэй холбоотой гэж үзэж байна. За эдгээр 193 гэрэл гэхэд жилдээ 15,610 ваттын чадлыг хэрэглэдэг бол энэ чадлыг нэг дахин бага буюу 7,026 ватт чадал хэрэглэх боломжтой эрчим хүчний хэмнэлтийг лед гэрэлтүүлгийн солих ажлын хүрээнд хийх юм а. За бүсийн онцлогоо эмчилгээний төвд хийгдэж байгаа лед гэрэлтүүлгийг сольж эрчим хүчийг хэмнэх ажилд за талбайн коридор 24 цагийн байнгын гэрэлтүүлэгтэй байх шаардлагатай хэсгүүдэд лед гэрэлтүүлгийг суйрлуулж байгаа юм. За ингэснээр бодит санхүүгийн хэмнэлт гарахын зэрэгцээ гэрэлтэй холбоотойгоор эмнэлгийн орчин нөхцөл эмчилгээний үр дүнд эерэг үр дүн гарахыг тус төвийн захирал хэлж байна. За энэ төсөл байгаль орчин аялал жуулчлалын яам нүүбийн хөгжлийн хөтөлбөрийн санхүүжилтээр хийгдэж байгаа юм ажил юм байна.
За энэ ажлыг бол манай орон нутгийн одоо үндэсний үйлдвэрлэгч анд энерги гэдэг компани хамтуулан ирж 8 сая төгрөгийн өртөгтэй ийм гэрлүүдийг сольж өгч байна. За энэ нь бол хуучин одоо удаасах юм өдрийн гэрлээс ялгаатай гол ялгаа нь бол нэлээд гэрлүүд бол тусгал сайтай, гэрэлтүүлэх сайтай. Тэгээ 20 дугаар эрчим хүчний хэмнэлттэй гэдгээр бид нар хэрэгцээ зүйл болж байгаа. Бүртгэгдсэн. За энэний дагуу бол одоо ер нь бас эрчим хүчийг хэмнэх ийм үүрэг даалгаврыг бол одоо эрчим хүчний зохицуулалтыг орноос бидэрт өгч ирсэн. Тэгээ энэ саналуудыг манаас орон нутаг одоо орон нутгийн удирдлагууд, байгаль орчин аж үйлчлэгийн яам, за бусад байгууллагууд манаас сайхан хүлээж авч имлэгийн үйл ажиллагаанд бид тусалж байгаа нь их сайхан байна. Занд энерги компаниас судалгаа хийсний үндсэн дээр бүсийн онцлогоо эмчилгээний төвөнд цаашид бүх өрөө таслахаа үзлэг онцлогооны тасгийн гэрлийг лед гэрлээр сольсноор эрчим хүчинд зарцуулдаг мөнгөн дүнг 1-3 дахин буулгах боломжтой гэж үзэж байгаа юм а. За энэ жишээ нь эрдэмтчүүд эрүүл аюулгүй эко ухаалаг хотод амьдрах боломж байгаа гэдгийг харуулж байна. За тиймээс цаашид эргэн бүр байгууллага аж ахуй нэгж, за ялангуяа хувийн хвшлийнхэн хэмнэлтээс бодит үр дүн, эерэг үр дагавар гарч болох ойлголтыг мэдэж авах шаардлага бий болоод байгаамаа. Орхон аймгийн хэмжээнд за 3 компани нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлдэг. За яг эдгээр компаниуд бол нийтийн тээврт явж байгаа дунд даврын автобус нь цагийн хуваарийн дагуу явдаггүй. За хүлээгдэл их үүсдэг гэсэн гомдлыг иргэдийн зүгээс их тавьдаг. За тодорхойлбол оройн 10 цаг хүртэл дунд даврын автобус нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлэх ёстой байдаг ч за харанхуй олж эхлэнгүүт буюу 7-8 цагийн үе гихтэл за хороолоос хотын төв рүү ирэх автобус байхгүй байдаг гэдгийг хэлдэг. За үүнээс шалтгаалаад иргэд маань одоо хулгайн тээврийн хэрэгсэл буюу жижиг тэргэнд сууж одоо өөрсдийн амь нас эрүүл мэндэ эрсдэлд оруулах нөхцөл бий болдог гэсэн мэдээллийг хүргэдэг. За тэгвэл энэ талаар сурвалж ирсэн мэдээллийг хүргэе. Орхон аймагт Тодод Транс ББО Автомастер гэсэн 3 компани нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлдэг. Эдгээр нь өглөөний 7-оос оройн 22 цаг хүртэл цагийн хуваараар явдаг юм. За гэвч харанхуй болж эхлэнгүүт хороолоос хотын төв рүү орох автобус байхгүй, хүлээгдэл үүсдэг. Цагийн хуваараараа ажиллахгүй эрт буудаг гэсэн гомдол иргэдээс ихэрдэг юм. Ялангуяа сэрүүний улирал эхэлж байгаа энэ үед иргэд удаан цагаар автобус хүлээх нь хүндрэлтэй байдаг. За тиймээс жижиг тэрэг буюу хулгайн тээврийн хэрэгсэлд суудаг гэсэн гомдлыг хэлж байна. Орой болохоос явахгүй байхгүй. Нэг талдаа автобус нь нэг талдаа хүнтэй болохоор ингээд нэг талдаа очиод зогсчод ингээд явахгүй. Ер нь тэгээд ер нь оройч гэлтгүй ер нь өдөрч гисэн ер нь тэгээд байг их нэг хороол цөөх эндийн чинь бүр зогсоо зайгүй явах. Шам буюу одоо энд ирээд хөгжир чинь эмнэлэг дээр одоо нэгдсэн эмнэлгийн цаатлаг барилгачин дээр суун штэ хүн сууйгээ хүлээж бүтэн цаг хүлээж сууж байгаа. Хороол автобус ерөөсөө ирэхгүй. Бием чавтаад шаан тэгээд ирээд байна. Хороол их ерөөсөө байхгүй. Хүүхд цэцэрлэгийн хүүхд төчлөөс ууж байгаа гөлтчгөө айгүй хэцүү шүү дээ. Орой 5 цагаас хойш ерөөсөө энэ талаар бид автотээврийн үндэсний төв болон за нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлдэг хувийн компаниудаас тодруулсан юм. Орхон аймагт нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлдэг ББ хот автомастер төвийн автобуснуудад GPS төхөөрөмж суулган удирдлагын нэгдсэн хяналтыг хийдэг байна. Нэгдсэн удирдлагын төвөөс автобус бүрийг минут цагаар явж байгаа эсхийг шалгадаг гэсэн мэдээллийг хүргэлээ. Гомдол тавьжсэн. Уудлын юуны давтамж гэхэд л одоо ерөнхийдөө бас л 8 минут л гэсэн үг шүү дээ. Яг уу тэгээд яг нь сууж байгаа хүмүүс бас хэцүүлтэй нөгөө нэг өөртөө яг цагаа хараагүй ч гэсэн одоо ингээл суухаар зэрэг хүүгээс 1 минут ч гэсэн айгүй урт удаан өнгөрж байгаа юм шиг санагддаг шүү дээ. Ингээ хүлээхэр зэрэг одоо нэг 5-8 минут хүлээчихээрээ зэрэг тэрнийг ингээл нэг 20-30 минут хүлээчлээ гэж айгүй ингээ бас бухимддаг. Тэгэл бид нар үнэхээр бас ингээл харахаар зэрэг юу 8 минут хугацаа болсон л байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг 20-30 минут хүлээсэн юм шиг тийм их хэцүү байгаа юм шиг бас их бухимдаж бас үйлчлэгээ бас хэцүү л хардаг л да. Тэгэл яг ачааллын бус цагаар бас зарим юун дээр бас нөгөө манай автобуснууд ч бас нэг автомат биш юм чинь бас төгжрэл байна, саатал байна. Тэр болгоныг бас тооцохоор зэрэг бас хэцүү л идэгэл да. Бас заримдаа бол 15 минут, 10 минут болох юм бас гарна штэ тэр чинь. За одоо эндээс 9-12 эндээс ороод одоо эдгээр ер нь ингээл зөрчгöd юм да. Араасаа ер нь араарынхын тэрэгнүүдийг ер нь хүлээлгэхгүй шиг л шахаад эндээсээ хараад явчихдаг юм. Одоо энэ 84-66 наа жастайгаар зогсож. Жастаа шахан өнгөрөө зогсож чинь тэгэл ер нь хороолоос хотын төв рүү одоо манайхаар ер нь юу яаж байгаа юм явж байгаа юм юу байхгүй л 84-66 энэ л иргэндээ тэгжэтэл энэ 16-ны 1 дээр
автобуснууд очиад нэгжил 8466-тай энд зурна. Хотын төвөөс хороолоосоо хотын төв рүү орж ирэх автобус явахгүй байх гэдэг тохиолдол бол оройхонтой болоод ирэхээр нөгөө нэг хулгайн тээвэр нөгөө 1000 төгрөгийн жижиг тэрэгнүүч аваад явчихдаг. Оройхон болохоор нөгөө цөөхөн улсууд чинь нөгөө бошигон харих гэдэг юм уу яадгийн хулгайн жижиг тэрэгэн цоочод байгаа ийм тохиолдол байгаа байхгүй. Ер нь байгаа. Тэгэл одоо жаахан оройхон болоод ир манайхан болж байгаа. Зөндөө зогсож байгаа юм чинь. Тэгтэл нөгөө 1000 төгрөгийнхээ машин суугаа авчихдаг. За бид яг одоо бол хорооллын эцэс дээш өгсөд автобусны буудлын дээр зогсож байна. За энэ чиглэлд бол одоо ББ-бод компани дунд аврын автобус нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлдэг. Түрүүн бид бас ББ-бод компани дээр очиж GPS-ийг шалгасан. За тэгэхэд бол одоо автобус хоорондын хүлээгэл бол 8 минут байгаа гэсэн мэдээллийг хүргэжсэн. За тэгвэл бид энд бас яг 10 минут орчим зогсоход за ямар ч яг дунд аврын автобус буюу нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлж байгаа автобус ирсэнгүү. Энэ мэдчлэн хүлээгдэл үүсдэг учраас иргэд автобусны цуулгүй хулгайн тээврийг хэрэгслээр үйлчлүүлдэг байна. За мөн манай иргэдэд тогтсон автобусны буудлаас сууж явж сураагүй гудамжныхаа үзүүр замын хаанаас ч хамаагүй тээврийн хэрэгсэл цуг зорилготой байдаг нь жижиг тэрэгэн цуг шалтгаан болдог гэсэн тайлбарыг өгч байна. 2017 онд Орхон аймгийн аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэл болоод борлуулалт өссөн дүнтэй гарсан байна. За гэхдээ нийт үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүний 93% орчим хувь нь зөвхөн уул уурхайн салбарт үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүн байгаа юм. За энэ нь эдийн засаг болоод нийгэмдээ олон сүргүүр дагавартай. За тодруулах юм бол нэг салбараас хэд хамааралтай байгаа эдийн засаг нь одоо тогтвортой бус савлгаатай байдаг гэсэн мэдээллийг мэргэжлийн хүмүүсээс хүргэсэн байгаа. Энэ талаарх мэдээллийг үргэлжлүүлээд хүргэе. 2017 онд Орхон аймагт шинээр ус хангамж, сүү, цагаан эдээ, хөнгөн битээ үйлдвэрлэл зэрэг 10 үйлдвэр ашиглалтанд оржээ. Зам үйл ажиллагаа явуулж байгаа үйлдвэрлэлийн хүчин чадал нэмэгдэж 2017 онд аж үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүн үйлдвэрлэлд 54.9%-аар нэмэгдсэн. За энэ нь Гевацог, Ордо, Зан хошуу, Ачит тэгт, Эрдэнэт хевс зэрэг үйлдвэрийн хүчин чадал нэмэгдсэнтэй холбоотой. Аж үйлдвэрийн салбарт үйлдвэрлэгдэж байгаа бараа бүтээгдэхүүний 93.2% нь уул уурхайн олборлох үйлдвэрлэл байгаа бол 5.3% нь боловсруулах үйлдвэрлэл, цахилгаан дулаан эрчим хүч үйлдвэрлэл, ус хангамжийн үйлдвэрлэл 1.5%-ийг эзлэж байна. Мөн аж үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүний борлуулалт 55.7%-аар нэмэгдсэн байна. Эхний 10 сарын байдлаар бол 1.7 тэрбум төгрөгийн үйлдвэрлэлт хийгээд 1.8 тэрбум төгрөгийн борлуулалт хийсэн. Энэ өмнөх оны муу үетэй харьцуулахад бол өмнөх оноос борлуулалт үйлдвэрлэлт бол 54.9% өсөлттэй, борлуулалт нь бол 55.7% өсөлттэй ийм тоон үзүүлэлт гарсан байгаамаа. Эерэг үзүүлэлтүүд гарсан байгаа. За нийт бүтээгдэхүүн бол 99.97% нь баян өндөр сум дээр үйлдвэрлэгдсэн гэсэн мэдээ гарсан байна. За өмнөх оны муу үетэй харьцуулах юм бол өмнөх оны муу үеэс бол үйлдвэрлэл цахилгаан дулаан үйлдвэрлэлийн салбарт бол 4.5%-аар, боловсруулах үйлдвэрлэлийн салбарт бол 17.6%-аар, уул уурхай олборлох аж үйлдвэрийн салбарт бол 59% ийм өсөлттэй одоо тоо мэдээ гарсан байгаамаа. Статистикийн тоо мэдээлэлээр Орхон аймгийн аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэлд борлуулалт 2017 онд өссөн дүнтэй гарчээ. Гэхдээ манай аймгийн хувьд аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэлийн ихэнх хувийг зөвхөн уул уурхай эзлэж байна. Энэ нь эдийн засгийн олон сүргүүр дагавартай. Нэг салбараас хэдий хамааралтай байх нь эдийн засгийн докторгүй савлгаатай байдал үүсгдэг. За тиймээс бүх төрлийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх шаардлагатай. Мөн бид аж үйлдвэрийн салбарын үйлдвэрлэлд борлуулалтын байдлын энэ өсөлттэй байдал нь эдийн засагт хэрхэн нөлөөлдөг талаар статистик тоо мэдээлэл бодтой байдаг эсхийг мэргэжлийн хүнээс тодрууллаа. Яг энэ өсөлттэй гарсан энэ үзүүлэлтэн тэгвэл одоо жирийн иргэд болон худалдаа авахч ард иргэдийн яг худалдаа авах чадварт нөлөөлж чадж байна уугүй гэдэг дээр бас эргэлзээ төрүүлж байна. Ерөнхийдөө яг одоо оны хагасаас хойш нөгөө дэлхийн зах зээл дээр уул уурхайн бүтээгдэхүүн буюу зэсийн үн өсгөр манай улсад эрдэнэт үйлдвэрийн борлуулалтыг дагаад эдийн засгийн үзүүлэлт өсөлттэй гарч байдаг. Гэтэл энэ нь өөрөө бараг нийт Орхон аймгийн хэмжээний одоо 90% эзэлж ийн гэдэг шүү дээ. Бусад тэгвэл жижиг аж ахуй нэгж болон хуваарь бизнес эрхэлж байгаа хүмүүсийн бодит өсөлтийг яагаад энэ өсөлтөл юунд хэрэгтэй вэ гэхээр иргэдийн худалдаа авах чадвар амжиргаанд л Тиймээс аж үйлдвэрийн салбарын өсөлтийг зөвхөн үйлдвэрлэл борлуулалтын хувь хэмжээгээр дүгнэх нь учир дутагдaltaй. Тухайн салбарын өсөлт эдийн засагт хэрхэн нөлөөлж байна? Эдийн засгийн өсөлт нь жирийн ард иргэдийн амьдрал, өрхийн амжиргааны түвшинд нөлөөж байх шаардлагатай гэсэн мэдээллийг холбогдох мэргэжлийн хүн хэлж байлаа.
За цас орсонтой холбоотойгоор халтаргаа агуулга нэмэгдэж байна. За үүнтэй холбоотойгоор аж ахуйн нэгж байгууллагууд маань ойр орчмын 50 м2 талбайгаа бол цэвэрлэх үүрэгтэй. За цэвэрлээгүй тохиолдолд тухайн газарт одоо унж бэрцэн хүний эмчилгээний зардлыг тухайн байгууллага хариуцах ёстой байдаг. За Баян өндөр сумын цэцэг даргын тамгын газраас одоо аж ахуйн нэгж байгууллагууд тухайн хэсгийн газрыг цэвэрлж байгаа хэсгэд бол хяналтыг тавьдаг. За энэ талаарх бэлтгэсэн мэдээллийг хүргэе. Энэ сарын 5-наас эхлэн зас орох талаар өнгөрсөн 7 хоногт бид цаг агарын урьдчилсан мэдээлэл хүргэж байсан. Үүнтэй холбоотойгоор халтаргаа агуулга ихсэж байна. Хот дотор автозам нийтийн эзэмшлийн зам талбайг хотдогжуулах газар хариуцсан цэвэрлэдэг. За үлдсэн газрыг аж ахуйн нэгж байгууллагууд өөр өөрсдийн зам талбайгаа хариуцсан цэвэрлэх ёстой байдаг. За цэвэрлээгүй тохиолдолд иргэн тухайн аж ахуйн нэгж байгууллагын хариуцж байгаа хэсэгт халтарч унсан тохиолдолд аж ахуйн нэгж байгууллага эмчилгээний зардлыг төлөх ёстой. Халтарч унж гэмцэн тохиолдолд за эргээд бүсийн онцлогоо эмчилгээний төвийн яаралтай тусламжийн төвөөс эмнэлгийн анхан шатны тусламж үйлчилгээ авдаг. Дөнгөж цас орж эхэлсэн эхний өдөр буюу 11-р сарын 5-ны өдрөлд гэхэд 4 хүн халтарж унснаас дунд чүмг нь хугарч бүсийн онцлогоо эмчилгээний төвийн яаралтай тусламжийн төв дэрэн эмчилүүлжээ. За 2 удаа давтнаас орсон байгаа. Тийм хамгийн эхний цас орсон өдөр бол яалтчгүй өдрийн ээлжинд 4 хүн дунд чүмгийн хууралтай болж үлээш хэвтсэн байгаа. Ер нь бол яг эхний өдөр бол нэлээд гэмтэл ирдэг. Хоёр дахь өдрөөс бол хүмүүс харцсангүй яг хоц утлаа бэлдээд харцсан багасчдаг байгаа. Тэгээ ер нь бол ихтэй гэмтлийн тасгийн ачаал сая цаасаар 11 сар гарсаар өгцөн ихссэн. Тийм. Ялангуяа энэ гэмтэж байгаа хүмүүс донд болохоор бага насны хүүхдүүд харцсангүй залуучууд харцсан гайг зөөлөд гэмтлээ хөнгөнгөд ахмадууд маань тийм ээ 60-аас дээш насны ахмадууд нь болохоор яг нэг эвгүй хатаж унаад ч юм уу хотоосоо эвгүй гिचж буугаад тийм хуурал болчтой ч ийм хөө юм байгаа. Тэгэхээр ахмадууд маань одоо анхаарал болгоомжтой явах шаардлагатай. Гол нь одоо зам талбай байгууллагууд болон зам талбайгаа цэвэрлэхгүй бол тэр болгонд халтарч байна. Халтаргаа агуулга хийсэнтэй холбоотойгоор бүсийн онцлогоо эмчилгээний төвийн гэмтлийн тасагт хэвтэн эмчилүүлж байгаа хүмүүсийн тоо нэмэгдэж байна. Тиймээс эргээд халтаргаа агуулга их үүсэж байгаа энэ үед болгоомжтой явахыг сануулж байна. За хэрвээ унж бэрцэн тохиолдолд хөдөлгөөн хорж чиг тавьж боох зэрэг арга хэмжээг яаралд авах хэрэгтэй. Манай аймгийн тухайд аж ахуйн нэгж байгууллага хариуцсан зам талбайгаа цэвэрлэж байгаа хэсгэд Баян өндөр сумын цэцэг даргын тамгын газар хариуцсан хяналт тавьдаг юм. Тэр Баян өндөр сумын цэцэг дарга за аж ахуйн нэгж байгууллагууд гурван гэр хийсэн байгаа. Ерөнхийдөө бол байгууллагын ойр орчмын 50 м газарт одоо цэвэрлэгээ үйлчлэгээ тогтцолт гэдэг. За өвлийн үйлрэлт бол одоо зас мөс гэсэн одоо бас асуудал гарч ирдэг. Тэнд иргэд маань одоо сайтад тухтай бас санаа амгалан явж одоо бас үйлчлүүлэхийн тал дээр бол байгууллага аж ахуйн нэгжтэй бол бид нар гэрээний дагуу бас ингэж дүүнж ажиллаж байгаа. За ер нь бол манай одоо бас олон аж ахуйн нэгж байгууллагууд бол ер нь 50 м-ийн орчим тойрны тогтцолт цэвэрлэгээ үйлчлэгээн дээр бол маш одоо сайхан бололцооны одоо ажилтдаг байгууллагууд олон байгаа. Тэгээд одоо бид хүн тэр болгоныг одоо төрийн зүгээс бол бас баярлалаа гэдгээ хэлээд тэдний үйл ажиллагаа дэмжигт нь бол арай одоо сошиалын бүх нөхцөл байдлаар бол үйл ажиллагааны дэмжин сурчлах ажлыг бол ерөнхийдөө зохион байгуулж байгаа. Баян өндөр сум багийн ажлын албатай хамтран за ойр орчмын талбайгаа цаг тухай бүртэн цэвэрлэж байгаа аж ахуйн нэгж байгууллага багийг шалгарууллаа. 11-р сарын 8-ны өдөр энэ чиглэлээр аймгийн цэцэг даргын захирамж гарсан. Зөвүүнд аж ахуйн нэгж байгууллагыг 50 м талбайгаа цэвэрлэх, нийтийн эзэмшлийн зам талбай хот хоорондын замын цас цэвэрлэгээний ажлыг эрчимжүүлэх үүрэг даалгаврыг өгчээ. Орхон аймгийн цагдаагийн газар нь камерын хяналтын нэгдсэн системийг нэвтрүүлж эхэлснээс хойш гэмтгэргийн илрүүлэлт нэлээдгүй одоо өндөр хувиар нэмэгдсэн гэсэн мэдээлэл бол хүргэж байсан. За тийм учраас Орхон аймгийн одоо зам талбай, гудамж талбай бүх хэсэгт камер байрлуулах шаардлага байдаг. За гэсэн ч төсөв хөрөнгөөс хангалтгүй учраас камер байрлуулах боломжгүй байдаг. За тэгвэл энэ ажлыг одоо зохион байгуулахаар иргэн аж ахуйн нэгж байгууллага, сууц өмчлөгчдийн холбоо болон сумын цэцэг даргын тамгын газруудын хооронд камержуулалт болтол дуралдааныг зарлаад байна. За энэ ажлын санхүүжилтийг бол гэмтгэргээс урьдчилан сэргийлэх зохицуулах зөвлөлөөс гаргаж байгаа юм. Орхон аймгийн цагдаагийн газар нь камерын хяналтын нэгдсэн системийг нэвтрүүлснээс хойш гэмтгэргийн илрүүлэлт нэмэгдэж, гудамж талбайд архитектурын согтуурах зөрчил багассан. Тиймээс гэмтгэргийн илрүүлэлтийг сайжруулах зорилгоор хот доторх бүх хэсэгт камер байрлуулах шаардлагатай байдагч төсөв хөрөнгө хангалттай биш байдаг юм. Тиймээс гэмтгэргээс урьдчилан сэргийлэх зохицуулах зөвлөлөөс төсөв хөрөнгийг батлан сум иргэн аж ахуйн нэгж байгууллага, сууц өмчлөгчдийн холбоотуудын дунд камержуулалт болцол дуралдааныг зарлаж байна. Уг уралдаанд оролцох иргэн аж ахуйн нэгж байгууллага нь хүрээлэн буй орчин, орц гадна талбай, гэр хорооллын гудамж талбайгаа камержуулан гэмт хэрэг зөрчилд хяналт тавих үүргийг гүйцэтгэх юм. За тухайн болцол дуралдааны удирдамж төлөвлөгөө батлагдаж гарсны хүрээнд аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа энэ сум баг,
сууц өмчтийн холбоод болон энэ аж ахуй нэгж байгууллага иргэдийг бид нар энэ болцолт уралдаанд бол татаа оролцуулж байгаа. За энэ болцолт уралдааны гол зорилго нь ихээр бол за үнэхээр аймгийн хэмжээнд бол та бүхэн мэдж байгаа. Сүүлийн үед бол гэмт хэрэг зөрчил маань бол өссөн үзүүлэлттэй гарсан байгаа. Гол зорилго нь бол энэ иргэдийн аюулгүй тайван орчинд амьдруулах мөн сүүлийн үед бүртгэгдээд байгаа энэ хулгайн гэмт хэргийг бууруулах чиглэлээр энэ камержуулалт болцолт уралдааны маань гол зорилго нь оршиж байгаа. За болцолт уралдаан маань бол нийт 4 аж ахуй нэгж байгууллагуудыг сонгон шалгаруулж тухайн аж ахуй нэгж байгууллагуудаас камержуулалтыг стандартны шаардлагад нийцсэн камержуулалтыг суйрлуулсан аж ахуй нэгж байгууллагуудад сум баг түүнд оролцсон иргэний хүртэл шагнахаар бид нэр аймгийн гэмтрээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл танилцуулан шийдүүлсэн байгаа. Болцолт уралдааны шагналыг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зохицуулах зөвлөлөөс гаргаж байна. Нийтдээ 17 орчим сая төгрөгийн шагналын сантай за 1-ээс 3 дугаар байранд орсон иргэн аж ахуй нэгж байгууллага нь 1-ээс 3 сая төгрөгийн урамшуулал авах юм. За нэгдүгээрт нь сумдууд тухайн камержуулалт болцолт уралдааны хүрээнд стандартны шаардлага хангасан камерыг суйрлуулсан идэвхтэй сайн оролцсон тохиолдолд сумын нэг засаг даргыг 3 сая хүртэлгээр тоорно. Урамшуулах асуудал байгаа. За хоёрдугаарт нь энэ камержуулалт болцолт уралдааны хүрээнд 22 багийнс бид нэр 3 багийг 1 2 3 дугаар байранд сонгон шалгаруулад 1-р арийг 3 сая төгрөг гүн бүхий зүйл 2-р арийг 2 сая төгрөгөөр 3-р арийг 1 сая төгрөгөөр бид нэр урамшуулахаар ийм болцолт уралдаанд тусгаж оруулсан байгаа. За мөн аймгийн хэмжээнд 34 орчим сууц өмчтийн холбоод үйл ажиллагаа явуулдаг. За мөн энэ арга хэмжээний хүрээнд бид энэ 34 сууц өмчтийн холбоодоос 3 аж ахуй нэгж байгууллагыг шалгаруулад за 1-р хайранд 3 сая төгрөг, 2-р хайранд 2 сая, мөн 3-р хайранд 1 сая төгрөгийн үнэ бүхий 1 сая төгрөгөөр шагнаж урамшуулахаар мөн удирдлагын төлөвлөгөө мөн төсөв батлагдсан. Уралдаанд оролцох байгууллагын материалыг 12 дугаар сарын 23-ны өдөр хүртэл хүлээн авна. Шалгаруулахдаа гэмт хэрэг зөрчил ихээр үйлдэгддэг, үйлдэгдэж болцошгүй газар байрлуулсан эсэх, камерын стандартын шаардлага хангаж байгаа эсэх, тухайн камерыг байрлуулснаар иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл боломж хангагдаж байгаа эсэх, гэмт хэрэг зөрчлийг илрүүлсэн байдал зэргийг харгалзан үзэж дүгнэх юм. 12 дугаар сарын 25-ны өдөр уралдааны дүн гарч төрүүлсэн иргэн аж ахуй нэгж байгууллага шагналаа гарт авах юм. 7 хоног бүрийн бямб нэм гарагт хүрдэг. За тайм мэдээллийн хөтөлбөр өнгөрсөн 7 хоногт Орхон аймагт болж өнгөрсөн голлох үйл явдлын мэдээллийг таймлан хүргэлээ. Үзэгч та бүхэн амралтын өдрөө ая тухтай өнгөрүүлээрэй. За эх 7 хоногт шинжлэх мэдээлэлтэйгээр эргэн уулзъя.